Би нөгөө анхны бичлэгээ хийгээд, тэгээд өнөөдөр өөрийгөө танилцуулнаа. Сайн уу, намайг Нэмэн Гариг гэдэг. Та нар намайг Нэмэн Гаригаа гэж дуудаж болно. Тэгээд өнөөдөр анхны бичлэгээр уулзсан тань настай. Тэгээд амар сандарч байна. Амар зүрх цохилж байна. Тэгээд та нар намайг дэмжээрэй. Өнөөдөр анхны бичлэг болохоор та нартай дараагийн бичлэгээр гоё гоё нуудыгээд Pop Mart март хийгээд, гоё задлаад, тэгээд ячмаа. Тэгээд ерөөсөө анхны бичлэгээр л юм байна. Тантай уулзсандаа баяртай байна. Тэгээд өнөөдрийн бичлэгээр би танарт өөрийгөө танилцуулсан болохоор би та нарыг ёо юм like, share, subscribe гэдэг лүү. Тэрээ дараад өгөөрэй. Тэгээд би миний хүсэл мөрөөдөл бол YouTuber болох. Тэгээд та нараас YouTuber болж болно шүү. Заавал би биш, чамигч, тэгээд гэрэмгс ах мах шиг болж чадна шүү. Та нар бас хийгээд үзээрэй. Тэгээд анхны бичлэгээр та нарт амар гоё уулзаад, би өнөөдөр өөрийнхөө талаар ярьлаа. Тэгээд ер нь ингээд болгочих юм уу гэж бодлоо. Гэхдээ богино бичлэг байж магадгүй. Одоо өөр ингээд зүрх салаад, өрсөө сандраад, ерөөсөө өөр ярих байхгүй байна. Тэгээд дараагийн бичлэгээр амар гоё гоё сонирхолтой юмнууд хийж магадгүй шүү. За, баяртай. Like, share, subscribe дараад өгөөрэй.